Санацгана нэвлэн сургууль зуршлын төгөөс эрхлэн дэлгэж буй ижүүгийн бодлого болон бодолтууд өнөөдрийн бодлого маань болохоор ижүүгийн 2021 оны 1-р шалгалт математикийн курс 1-ийнх нь юу юм бодлого 4-ийн 1 дөрөвдүгээр бодлого маань бол нэг л бодлого байна. Тэгээд яхан хоёр асуултаа л тус тус нь хоёр бичлэг болгоод оруулж байна. 4-ийн 1 нь болохоор бодлогоо орохоос өмнө геометрийн бодлого маань синусийн теорем орж ирсэн байсан. Синусийн теоремыг ярьчээ. Дурын гурвалжин байж болно те. Тэнгүүд болохоор рем маань эсрэг яхан альфа өнцгийн маань эсрэг байгаа талыгаа болохоор а тал, б-ийн хас маань бетагийн маань эсрэг байгааг яхан жижигхэн б гэртэй. Б тал энэ дээр болохоор гамагийн маань эсрэг байгааг яхан c тал гэж тавьчихъя. Тэнгүүд синусийн теорем гэдэг нь болохоор энэ а талын уртыг те синус альфад нь угаад б-ийн синус бетад нь c-ийн синус гаммад нь угах юм бол хоёр гарч ирнэ. Энэ r гэдэг маань болохоор юу байгаа? Энэ гадуур нь байгаа тойрог буюу яхан багтаасан тойрог те. Гуршны багтаасан тойргийн радиустай ийм харьцаатай байна. Тэгээ энэ радиус заавал хэрэгтэй бол биш. Яхан би зүгээр эндээс энэ дурын хоёрыг наваад хэрэгэлсэн ч болно. Эсвэл яхан энэ хоёрыг наваад хэрэгэлсэн ч болно. Бидсэн синусийн теорем гэж нэг ийм теорем байна. Гэдгээс нь болчих. Өөрөлд нь болохоор синусийн маань утгууд байна те. Синус косинус болохоор 0, 30, 45, 60, 90 градус дээр ийм байна. За синус болохоор тэг дээр эхлээд яхан нэг дээр дуусна. Косинус болохоор нэг дээр тэг дээр дуусна. 2-ны 1, 1 дугаар 2-ыг гохон 2, 1 дугаар 3-ыг гохон 2 гээд нөгөөх нь эсэргээрээ нэг юм дүү байгаа. Нүгснэтийг болохоор угаасаа цээжлэхээс аргагүй цээжлэх хэрэгтэй. Өөр болохоор бусад утгуудыг нь яхан энэ синус косинусын нийлбэрийн томьёог ялгарын томьёог мэдчих юм бол олон зохиолч болохгүй. Энд болохоор синус альфтын нөхөнд бета авах юм бол яхан синус косинус синус. Косинус нь болохоор косинус синус. Синустэй үед яхан синус косинусууд нь ээлжлэн. Нөгөө косинустэй үед болохоор косинус синус. Тэгснээр тэмдэг нь болохоор нэмжстэй үед синусийн томьёог болохоор нэмжсэн хэвээрээ байд. Косинусын томьёог нь болохоор тэмдгийн эсэргээрээ хөршлөн. Нэмжс болсон бол хасны хүрсэн бол тэр дээрээ нэмэх юм бол дараа юу нөгөө арталтаа хастай байна гэсэн. За тэгээд яхан хэрвээ энэ томьёог мэдчих юм бол болохоор ер нь бус тутгуудыг заавал цэглэх шаардлагагүй гаргаад ирч болохгүй. Синус 75 гэдээ байх юм бол яхан 75-ыг 30 дээр 45 градустэй гэж бодоод тэнгуүтэй синус косинус синус тэмдэг нь хэвээрээ байх хэвээр нэмэхээс юм бол нэмхээрээ бай. Тэнгуүтэй синус 30 дээрээ яхан 2-ны 1 45-ны энэ дээр болохоор косинус 30 синус 45-ны юм гээд бичих юм бол шууд яхан тэргээ жоохон эмтгэхээр синус 75 гэж хэдэн бэ гэхээр энэ өгснэтэн дээр байхгүй утгыг ингээд гаргаад авчих болохгүй тийм юм яанаас синус 102 гэж хараа бас нэг болоод утсан юм байна. За тэгээд одоо нэг бодлого авах уу. За дөрөвт бодлого байсан юм байна. Дөрөвт бодлого нь өөрөө ингэж өгöd. За гурвалжин яхаа А Б С-ийн өнцөг Б-ийн 45 өнцөг С-ийн 75 өнцөг А-г хоёр тэнцүү хуваасан тийм. Энд нөгөө хитоши гэдэг тэнцүү хуваах шулуун баггүй. Өнцөг А-г нь 2 хуваасан шулуун гэхээр англиар болохоор нөгөө bisector гэсэн. Монголоор болохоор нөгөө bisectrix гэдэг шүү дээ. Bisectrix гэдэг чи. Ингээд гурвалжин байсан чинь энэ өнцгийг нь болохоор яах юм? Тэнцүү 2 хуваасан. Нэг тийм шулуун татсан чинь тэрийг болохоор D гэдэг хэвчээ байна гэхээр ерөөс нэг ийм дүү гурвалжин шүү дээ. А Б С гээд А-гийн 2 тэнцүү хуваацсан. Б өнцөг нь болохоор энэ дээрээ 45 градустай. С өнцөг нь тэр доор болохоор 75 градустай. Тэгээ гурвалжны яхаа 3 өнцгийн нийлбэрч өөрөө 180 явах хэрэгтэй юм чинь 180-аас 45-ыг хасаад 75-ыг хасаад үзэх юм бол 60 градус уу. 60 градус гэж энэ манай өнцөг А болохоор 60 градус болно байх ёстой. Гэтэ өнцөг А 2 тэнцүү хуваацсан юм бол энэ жижиг 2 болохоор 30 градустай байх юм байна. Гэсэн ийм дүү гурвалжин байна. За тэрийг ашиглаад яасан юм болоо гэсэн чинь за энэ болохоор С-ийн Т-ийг хийсэн байгаа. Юулаа синусийн теорем юм. Ихэнд гарч ирсэн. Энэ теорем юм аа. За синусийн теоремыг ашиглах юм бол АС БС ийм харьцаатай АД БД ийм харьцаатай өнцөг АДС тэдэн градус учраас гэж явчих. За өнцөг АДС-г нэг харж идэх үү. Энд дээр болохоор ингээд байгаа юм чинь АДС гэдэг чинь болохоор энд байгаа өнцөг хэлэх юм байна тийм үү. Тэгэхээр энэ доор болохоор нэг 30 градустай энэ С өнцөг маань өөрөө 75 градустай байгаа шүү дээ. Тэгэхээр яхан дахиад 180-аас 30-ыг хасаад 75-ыг хасаад үзчихээр дахиад 75 градус. АДЦ бол 75 градус юм байна. Энд дээр АДЦ энийх нь за энэ бол 75 байх юм байна. Энийг бол зүгээр нэг 3-ны 3 өнцгийн нийлбэр 180 явах хэрэгтэй гэдгийг хэлхөөгөө гаргачлаа тий. Нүд нь болохоор АЦ БЦ-гийн харьцаа байна. АЦ БЦ-гийн харьцаа гэдэг чинь юу вэ? Ингэж байгаад А Б С ингээд Д энэ 45 энэ маань 75 тэр доод болохоор 30-тай 30-тай гэсэн юм гурвалжин байсан чинь одоо юу асуулаа АЦ БЦ гэдэг хахаар АЦ чинь болохоор энэ урт БЦ чинь болохоор энэ урт тэр чинь гурвалжны юу бол болчихно үстэй
AC-ийн эсрэг одоо би ийм A, B, C гурвчны үед нэг синус теорем авчих байхгүй. AC-ийн эсрэг харж байгаа өнцөг маань болохоор энэ өнцөгтэй синус 45 градусаараа. Тэнцүү BC-ийн маань эсрэг харж байгаа өнцөг. BC-ийн эсрэг харж байгаа гэдэг чинь энэ өнцөг 60 градус маань тий. Синус 60 градустай ийм байх хэвээр. Тэнгүүд яах юм? Бид нар болохоор AC тэнцүү гэж юм уу? За AC тэнцүү гэж юм байна. Тэгвэл энэ синус 45 чинь энд хувааж байгаа бол нөгөө тийшээ харахаараа үржих болчихно. AC тэнцүү яах юм? Синус 45 үржих болоод дээшгээ гарах чинь доотлон синус 60-тайгаа. Тэгээд ийм BC болно. Синус 40. За синус 45 болохоор язгуур дор 2-ыг хуваах нь 2. Энийгээ хуваах нь тий. Хуваах нь синус 60 маань язгуур дор 3-ыг хуваах нь 2. Ингээд 2 энгийн метрийг хувааж байгаа бол байргийн слайд үрчиж шүү дээ юм уу? Язгуур дор 2-ыг хуваах нь 2 үржиж ингээд бүгд байрын слайдад 2-ыг хуваах нь язгуур дор 3 болж байгаа. Ийм хоёр дарагдаад язгуур дор 2-ыг хуваах нь язгуур дор 3. Би одоо шууд хариун дээр болохоор яах юм? AC тэнцүү язгуур дор 2-ыг хуваах нь язгуур дор 3 BC гэд биччихмээр байгаа. Тэгсэн чинь болохоор энэ дэр өөрөө яах юм? Дээдлийг нь л зөвхөн язгууртай доотлыг нь язгуураас нь гаргацсан байгаа шүү дээ. Тэгэхээр энэ дээр яхаа дээдл доотлыг нь хоёулын нь язгуур дор 3-аар нүгжээд өгч байгаа. Дээр идэх юм бол язгуур дор 6-тай. Доор нь болохоор язгуур дор 3-ыг язгуур дор 3-аар өгчээрэй. 3 язгуураас гараад BC. Энэ дээр А-н 6, Б-н 3. Нүд нь болохоор AD BD 2-ын хооронд юм бичиж гэсэн үнэ. AD BD 2-ын хооронд тэгэхээр AD чинь өөрөө энэ шулуун тий. BD чинь болохоор энэ шулуун. Энэ одоо би энэ дээр ABD гэсэн гурвалжин аваад тэрэн дээрээ синусийн теоремыг бичиж гэхээр надад одоо юу хэрэгтэй лээ? Энэ өнцөг 30 градус байгаа. Энэ дээдлийн өнцөг 45 градус гэдэг өгсөн байсан. Тэгэхээр энэ өнцөг болохоор 100-аас 30 градусад 45 градусад 30-аас 150 45 градусад 105 градус байна. За AD BD AD-г хуваах нь синус AD-гийн эсрэг гарсан чинь 45 мөн. Нүд нь болохоор BD-г хуваах нь синус 30 градустай. Асуулт маань болохоор AD тэнцүү гэж хэлэх юм байна. AD тэнцүү үнэлтэйгээ адилхан синус 45 дэшээ гараад доошо синус 30 байж гэн. Тэгэхээр BD байж гэн. Синус 45 ч өөрөө язгуур дор 2-ыг хуваах нь 2 байгаа. Тэрийг хуваах нь гэж байгаа синус 32-ийн 1 байгаа. Байргийн слайд өгч боллоо. Язгуур дор 2-ыг хуваах нь 2 үржидэг нь 2 нэгтэй. Энэ хоёрыг дагаа хийчих юм бол язгуур дор 2. Тэгэхээр AD тэнцүү язгуур дор 2 байдаг. Энэ дээрээ үзэх юм бол за энэ C бол 2 байх юм байна. Тэгэд энэ өнцөг болохоор 75 градус байх юм байна гэдэг хүртэл хийсэн байгаа тийм. Тэгсэн чинь BD-г BC-д харьцуулах юм бол ийм болно гэсэн юм хэлсэн байна. BD-г BC-д харьцуулах. BD-г BC-д AD AC хоёр тэнцүү юу? Тийм байна те. Ийм боостой манай оруулж байгаа. Ингэж өгөөд за B-г 45 градус гэж өгсөн. C-г болохоор 75 градус гэж өгсөн. Тэгэхээр 180-аас 75 градусаар 45 градусаар үзэхээр A маань болохоор өөрөө 60 градус болж тарж байгаа. Тэгвэл энийг бисектрис буюу хоёр тэнцүү хуваасан шулуун татсан болохоор энэ дээр 30 градус, энэ дээр 30 градус болсон байгаа. Энэ дээр D байна. Тэгэнгүүт би өнцөг ADC-г олсон нь 75 градус гарсан тийм. Яг тэгэхээр 180-аас нь 30-ыг насаад 75-ыг насаад үзэхээр 75 градус гараад ирсэн. Тэгэхээр энэ дээр одоо ADC энэ өнцөг маань 75 градус гарсан шүү дээ. Тэгэнгүүт ADC-г ингээ харахаар чинь юу болох нь? Энэ дээр 75 градустай, энэ дээр 75 градустай гэхээр аль хажууд гурвалж мэлчин тийм. Тэгэхээр энэ хоёр хотууд маань хоорондоо тэнцвүүлчих байхгүй. Тэрний бодлого маань өөрөө болохоор ингэж яваад энд байгаа юм. Энэ нь энэ ADC 75 градус учраас яах юм? Энэ AC болон AD хоёр хоорондоо тэнцвүүлчих байгаа байхгүй юу? Тэнгүүд би одоо энэ дээр язгуур дор 6 хуваах нь 3 BC тэнцүү, үүдэлт нь болохоор язгуур дор 2 BD. Шууд нөгөө AC AD хүн тэнцвүүлж ингэж хэлж шүү дээ. Тэгэхээр BD-г хуваах нь BC маань болохоор BD-г хуваах нь BC гэхээр BC-г чинь хувааж өгөх юм те. BD-г хуваах нь BC боллоо. Энэ болохоор язгуур дор 2 зүгж байгаа юм чинь үүсгээ хараад хуваах болоод язгуур дор 6-г хуваах нь 3. Энийг тэр чигээр нь
хуваах нь гэж байгаа язгуур дээр 2 гэсэн үг шүү дээ тийм үү. Тэгэхээр бас яг адилхан. Язгуур дээр 6-г хуваах нь 3. Энийг хуваах нь язгуур дээр 2 идэж өөрөө язгуур дээр 2-ыг хуваах нь доор нь нийт юм шиг шүү дээ. Баригын слот үрчлээ. Язгуур дээр 6 хуваах нь 3 үрждэг нь энийг хуваах нь язгуур дээр 2. Язгуур дээр 2-ыг язгуур дээр 6-тай хуваах юм бол язгуур дээр 3 үлдэнэ. Тэнцвэрдүүл язгуур дээр 3-ыг хуваах нь 3. B-ийг хуваах нь BC маань юм байна. Ингээд язгуур дээр 3-ыг хуваах нь 3 гэж бичих гэсэн чинь энэ доотлолтой хувааж байгаа юм дээр язгуур гэсэн байна те. Тэгвэл нэг аль алиг нөхөө язгуур дээр 3-тай хуваадаг чинь. Энэ зүгээр 3 байна гэдэг чинь өөрөө болохоор язгуур дээр 3-ыг үржих нь язгуур дээр 3 гэсэн үг шүү дээ. Хоёроо давчраа язгуураас гарч иж тэгсэн чинь энийг нэгэд нагаа авчираа нэг бахан язгуур дээр 3 гэх юм байна. Тэр би энэ дээр энийг нэгээр энийг 3 авчих юм байна тийм үү. За ийм учраас AB хуваах нь AC маань юм болно. AB хуваах нь AC маань уу? AB хуваах нь AC. AB хуваах нь AC гэдэг чинь ийм учраас гэдэг юм байна лээ. B-ийг хуваах нь BC. B-ийг хуваах нь BC, AB-ийг хуваах нь AC. Гинэ. За би энийг болохоор яг хоёрын зар хийж болно. Нэг нь болохоор яг ABC бүтэн 3-чныгаа авч байгаа тийм үү? AB-ийг хуваах нь гэж жагаад яг синус 75 байгаа юм тий. Бүгд нь болохоор AB-ийг хуваах синус 75, AC-ийг хуваах нь синус 45. Тэ зөв синусийн теорем гэхлээр AB-ийг хуваах нь AC. AB-ийг хуваах нь AC тэнцүү синус 75-ыг хуваах нь синус 45. Тэснэ синус 75-ыг бид нар болохоор яхаа цэжэр мэдгүй ч гэсэн томьёоноос нь гаргацсан байгаа шүү дээ. Язгуур дээр 2-ыг хуваах нь 4, нийтийнх нь язгуур дээр 3. Язгуур дээр 2-ыг хуваах нь 4. Тэснэ нийтийнх нь язгуур дээр 3. Энийг нэмийг хуваах нь синус 45 өөрөө язгуур дээр 2-ыг хуваах нь 2. Зүгээр баригын слайд үржүүлчихье. 2-ыг хуваах нь язгуур дээр 2. Тэгвэл энэ язгуур дээр 2, энэ язгуур дээр 2 тастаад энэ хоёр болохоор энэ дөрөвтэй тастаад 2 үлдэнэ гэхээр нийтээр нэг нь язгуур дээр 3 хуваах нь 2 гэсэн. Шууд синусийн теоремоос болон синус 75 хуваахыг мэдчихэж байгаа юм чинь гэдэг юм хийж болж байна. Нийтээр нэг нь язгуур дээр 3 хуваах нь 2. Тэгвэл энэ дээр болохоор хувааж байгаа доотлынхоо ямиг болохоор язгууртай болгоцсон байгаа шүү дээ. Тэгэхээр энэ дээдлийг язгуураас чөлөөлөе. Тэр юм чинь болохоор нөгөө тэмдэг нь өөр юм авчихсан шүү дээ. Ингээд бяцны хашлах гэж нэрлэсэн өөрийн болгон дээр. За эхнийх нь болохоор их А дээр нэг нь Б, А-гаас нь Б юм чинь. Томьёосоор А квадратаас нь Б квадрат болчихно. Энэ дээр болохоор язгуур дээр 3-ын квадратаас хасдаг нь 1 квадрат гээд 3-аас таныг болчихно. Доороо болохоор 2 байна. Язгуур дээр 3-аас хасдаг нь 1 маань байж байна. Тэр болохоор 3-аас 1 хасаад их 2 шүү дээ. Энэ хоёрыг дараа ичих юм бол тэнцүү 1 буух нь язгуур дээр 3-аас хасдаг нь 1. Энэ дээр 1-ийг, энэ дээр 3-ыг ингээд нэг тавьчих юм харин гараад ирж байгаа. Зүгээр яхаа нөгөө өмнөд төр нь болохоор тийм ийм ухраас гэдэг нэг үргэлжлүүлсэн шүү дээ. Тэрийг хийх юм бол яг нэг юм байна. Бисетрис өөрөө нэг тийм чанартай. Ингээд за эндээс болохоор энд B, энд C байгаа юм бол энд B, энд C байгаа шүү дээ. Тэгэнгүүтээ эндээс хуваасан 2 хэсгийг болохоор x, y гэж хэлдэг. Энэ хэрвээ бисетрис байх юм болохоор x-ийг хуваах нь y-ийн харьцаа, c-ийг хуваах нь b-ийн харьцаа байгаа тэнцүү гэсэн нэг юм байна. Тэгэнгүүт бид нар болохоор сая x, y-ийн харьцааг мэдчихэж байгаа учраас одоо c, b-ийн харьцааг олё гэсэн юм хийж болохгүй юу? C-ийг хуваах нь b тэнцүү, x-ийг хуваах нь y. Бидний мэдж байгаа харьцаа маань болохоор x-ийг хуваах нь юу юм? X тэрийн y-ийн ч юм уу харьцаа байгаа. Тэр түрүүн олцсон байсан. Энэ дээдлийн харьцаанаас тий b-ийг хуваах нь bc гэдгээсээ. B-ийг хуваах нь bc гэдгээсээ. Жишээлбэл b-ийг хуваах нь bc-н байгаа байхгүй. Бид нар болохоор тий bc гэдэг чинь x тэрийн y-гээр байгаа. Тэгэхээр энийг b-ийг хуваах нь bc маань нэг хуваах нь язгуур дээр 3 юм бол эндээс яхаа байрыг солиод нэгийг хасаад тэгэнгүүт болохоор энэ буцаад яхаа x-ийг хуваах нь y-ийн харьцаа болно гэсэн юм хийж байгаа. Энэтэй адилхан хариу гаргаж болно. За өнөөдөр гарч ирсэн үгнүүд хэр юм байна? Гурвалжин синус теорем харьцаатай харьцаалаараа ratio гэсэн байна. За өөр юм байхгүй маань да. Энийг скриншот хийгээд зээлгээд авчаарай. Дедлайн байлаа. Баярлалаа. Дараагийн олцгоё.